Усыг хурлын дараа ирэх юм шүү дээ. Усыг хурлын гишүүн пүрүвд орж одон туяа бат төмөр ануучин жаргалмаа болон бэсэн гишүүн нарын хамтран өргөн барьсан нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж олгох тухай хуулийн төслийг Улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хорооны хурлаар хилцэж хилцэх хэсгийг нь дэмжсэн. 2016 онд Монгол Ардын намын засгийн газар олон улсын валютын сангийн өргөтгсөн хөтөлбөрт хамрагдаж хэд хэдэн одоо эдийн засгийн арга хэмжээг авахыг зөвшөөрсний үндсэн дээр нийгмийн даатгалын сангаас 5 жилийн дунджаар тэтгэвэр олгодог байсныг 7 жилийн дунджаар олгодог болж өөрчлөсөн. Үүний хүрээнд 2018 он 6 жилээр 2019 он 7 жилээр бодож энэ одоо нийгмийн даатгалын сангаас тэтгэврээ олгодог болсон юм а. 2018 онд засгийн газар олон улсын валютын сангийн хөтөлбөрөөс гарсан. Энэ гарсны хүрээнд хэд хэд 2-3 одоо асуудал үүсний нэг нь нийгмийн даатгалын сангаас 7 жилээр цалингийн дунджаар тэтгэвэр олгодог асуудал үүссэн юм а. Өнөөдөр 20-30 жил 40 жил нийгмийн даатгалын санд усаас тогтоосон өндөр хуваар шударгаар тэтгэврээ төлчөөд авах болохдоо 7 жил бодуулж байгаа нь энэ одоо тэтгэврээ бага авах үндсэн шалтгаан болж байна. Ийм учраас 7 жилийн цалингийн дунджийг 5 жил болгох энэ хуулийн төслөөр ирээдүйд тэтгэврт гарах хүмүүс илүү өндөр тэтгэвэр авах ийм боломжийг бүрдүүлж байгаамаа. Ийм учраас Улсын хурлын гишүүд та бүхнийг нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж олгох тухай хуулийн төслийг дэмжиж өгөхийг хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.